Сайн байцгаана уу хүн төзөгчдөө. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор эрүүл мэндийн яамны дэрэгдэх дархлаа жуулалтын үндэсний зөвлөх хорооны тэргүүн академич доктор профессор Пагубжуин нэм даваа оролцож байна. Пагубжуин нэм даваа. Эрүүл мэндийн яамны дэрэгдэх дархлаа жуулалтын үндэсний зөвлөх хорооны тэргүүн академич доктор Нэм даваан эмч 1966 онд анх хүний баг эмч их баригч мэрэгжил эзэмсэн бол хожим хүний их эмч мэрэгжлэр суралцсан төгссөн. Анагаах ухааны доктор зэрэгэ Герман улсын Берлин хотод дах Хумбольдтын нэрэмжит их сургуульд хамгаалсан бол анагаахын шинжилх ухааны доктор зэрэгэ 1989 онд тэр үеийн зөвлөлт холбоот улсын анагаах ухааны академийн Москва хотод дах вирус судлалын хүрээлэнд хамгаалжээ. Тэрээр эрүүл мэндийн ям халдвар төвчин судлалын үндэсний төв Монгол улсын засгийн газар шинжлэх ухааны академи гихмэд олон газруудад үүрэг гүйцэтгэн ажиллаж байсан арвин туршлагатай. За сайн байна уу юм даага. За байна. Саяхан та бодинтэй 70 насны яваа тэмдэглэсэн баяр хүргэе. А манай одоо энэ манай социалист системийн бэлдсэн олон жил бэлдсэн тэгээ тэрнийхээ хэмжээгээр ажилуулсан хүнэн ч өөрөө ажиллаж бүтээж чадсан хүмүүсийн нэг та. Тэгэхээр юуны өмнө хоёлаа ихтэй таны энэ бүх амьдралаа ажиллаж зориулсан энэ гол асуудлын тухай ихлээр ярий. Энэ бол вирус их. Монгол улс одоо 60-70-аад онд чинь гепатит С гэж вирустай илэг шарлал. Та нэг ярьсахдаа хүмүүс эмгэгтэй багтахгүй майхан барьчихад эмчилж байсан гэж ярьж байгаа юм. Тэгэхээр энэ вирус одоо яагаад тийм айхтар болцсон? Энэ одоо юу юм? Энэ тухай ярьж өгөөч. За вирус гэдэг бол хамгийн жижиг нян юм л да. Тэгэхээр одоо нян бид хамгийн нүдэн харагдахгүй болохоор нь ерөнхийд нь ажиллах юм бодоод байгаа боловч дотроо бас их олон янз байна. Аа. Нянгийн одоо энэ стафилококк, стрептококк гэдэг хамгийн одоо манайх бол банальны нян гэдэг зүгээр ер нь л одоо байж идэг нянгуудаас бол вирус үл нэг 100-аас 1000 дахин жижиг юм л да. Тийм учраас бактеритэй ямар ялгаатай? Бактериас бол за нэгдүгээр хамаагүй жижиг. За хоёрдугаарт бол биологийн биетийн хувь өсөж үржиж онцрох механизм нь шан өөр. За гэхдээ ер нь тэр вирус маань одоо тэр вирус хүн амтан тэгээд бактерийг өөрийн өвчлөөрдөг. Өөрөөр хэлэх юм бол одоо бактериас 1000 дахин бага гэдэг чинь өөрөөр хэлэх юм бол зааны хажууд одоо нэг зурм байгаа юм шиг баггүй юу. За тэр юу хамгийн гол нь тийм жижигхэн учраас нь ердийн гэрлийн микроскоп харагдахгүй. Гэрлийн микроскопоор бол гэрлийн долгионы талтай тэнцүү юм л харагддаг чиг шиг. Тэрнээс бага баггүй. Тэр гэрлийн микроскоп чи хизээ нэгдсэн. Тэр бол тэрийг нян гэж ойлгож ирсэн юм уу? Яг энэ тэгэл дам аргаар батлагдаж байсан. Өөрөөр хэлэх юм бол тэр гэрлийн микроскоп бол одоо 18 дугаар зуунд үс хэрэгтэй. Оо за. Тэгэхээр тэр бол гэрлийн микроскопыг анх нээсэн улсууд нь бол нэг эрдэмтэн одоо ийм анагаахын хүмүүс байгаагүй. Левенгук гэж одоо Холландын одоо түүлийн худалдаач юм да манайхаар бол тэр ноолорын юм зардаг. Тэгээ нөгөө худалдаа хийгээгүй байхдаа зүгээр сууд чаддгүй тийм их сонивч хүн байж л дээ. Аа за за. Тэгээ тэр микроскопоор хараад исэн чи янз янз юм харсан баг. Аа. Тэг өөрийнхөө одоо шүдний өнгөрийг хусаад харсан чинь зөндөө олон амтан арвалзж исэн баг. За. Цочоод. За. Тэгээд тэр үед бол одоо дэлхийн актем гэдэг нь бол Лондонгийн одоо нэг вангийн нийгэмлэг Royal Society байж л дээ. Тэр нь тэр юм аа бичсэн. Өөрөө л ер нь нэг өндөр боловсролтой биш. За. Аймач нь одоо их сонирхол хүн. За. Тэгээд нян вирус гэдэг юм юм байна. Тэр дотроо бүр юм жоох юм байна. А тэр вирусыг бол тэгэл олж мэдээгүй. А за. Өөр л юм байна. Тэгээд нөгөө бактери л байсан байна. Тэгээд явсаргаад тэгтэл нь одоо тэр Роберт Кох гэж Германы эмч бол 1700-аад оны 1800-аад оны дундуур тэр микроскопыг
өвчин үүсгэдэг нян судлахад зориулж байна. Тэр манад одоо их сонирх, ер нь бол хөгжлөл нийт хөгжлөө дагдаг. Германд бол 18 дугаар зууны эхнээс эхлээд урууны нүүрсний ордыг ашиглаж эхэлсэн. Одоо нүүрс хамгийн хүрэн нүүрс гэдэг нь баян орон байсан шүү дээ. Тэгэхээр тэр нүүрсийг зөвхөн төлөөд байгаагүй. Нүүрсийг янз янзаар үзээд тэгээд нүүрснээс анхул одоо энэ бодгоч бодиснуудыг гаргаж авсан. Тэгээд тэр бодгоч бодисоо одоо тэр үед бол хамгийн хүчтэй эдийн засгийн хувьд орон бол Англи байж л өгтөө ноос. Тэгэхээр ноосыг буддаг болгочих гэсэн. Тэгээд германууд жижигхэн юм гаргаад нөгөө ноосоос илүү ашиг олдог. За за за. Тэгээд тэрийг дагаад бол ер нь одоо тэр ноосыг будж бол гэмэл өөр юм будж болох нь үзээд ирсэн юм л. Тэгээд тэр нүдэнд харагддаггүй микроскоп ч нь бол одоо ерөөс тэр бактерийг харахад бол өнгөгүй учраас маш хэцүү байсан. Тэгтэл тэр бактерийг бас будж болдго юм байна гэдэг нээсэн баггүй. Тэгээд бол одоо герман бол микробиологоор төрүүлсэн. Тэгээд ингээд одоо бараг 19-р зууны их болтол бол одоо ер нь ихэнх тахал талдварт өвчин үүсгэсэн нь нянгуудыг нээгээд ирсэн. Гэтэл бол тэр нян огт олдохгүй байхад бас тархаад байдаг тийм өвчин бий болсон байна. Тэгэхээр тэрийг нь бол одоо тэр үед бий болсон байна гэж ууган байгаагүй юм. Байсан байна. Мэдэж. Өнөө л одоо тэр аль эртээс л байсан бай таа. Тэгэж таарна тий. Тэр нь бол одоо мэдэхгүй л байсан. Тэгээд одоо тэр жишээ тийм бол тэр үед одоо одоо манайхан цагаан цэцэгч гээд байгаа цагаан бурхамч гээд байгаа одоо энэ бүх үеэр нь бол цэв рүү туураад тэгээд одоо цэв рүү нь хагараа тэндээс нь яр шарах болоод ингээд ер нь өвчлсөн 3 хүний 2 нь нас бардаг тийм их актер өвчин байхгүй тахалт. Тэгэхээр тэрийг бол нөгөө нянгийн олох гээд олддгүй. Тэгээд ер нь ус үлд нь бол одоо нян тэрнээс одоо нян гэдэг нь одоо тэр бактери л да. Бактериэс одоо бид нарж байгаа бактериэс жижиг ер нь бас тийм нян байдаг юм биш байгаа гэж зарим хүмүүс санаа. Тэгээд тэрийг ялахын тулд нянгийн шүүр гэдэг юм байна. Өөрөөр фильтр. Тэгэхээр тэр үед бол тэр одоогийн шиг мембран фильтр гэж байна шүү дээ. Одоо ерөөсөө юмны завсар хийгээл ингээд нөхөний тааруулцсан. Тэр үед бол тийм одоо фильтр байгаагүй. Тэгэхээр одоо коллинг гэж одоо энэнийг одоо ер нь одоо шаазна л да. Коллинг тий. А коллинг бол одоо заавал тийм сарзгар зай гаргаж хатдаг юм бай. Тэгэхээр тэр одоо манайхаар бол гурлийн мод гэж юм мэдэх үү? Тэгээ гурлийн мод шиг тийм шаазы хийгээд дотор талдаа хөндөйтэй. Тэгээд нөгөө одоо халдвар тараагаад байгаа байж магадгүй гэсэн шингэн дотор зур гурлийнхаа мод хийгээд дотор нь вакуум үүсгэж сорхоор нөгөө төрч нь нэвтэрч байгаа. Тэгэхээр ихэнх юм бол гадаа нь үлдчихдэг. Гэтэл тэр одоо цагаан цэцгийн юм бол тэр шүүрдсэн дотор нь олдсон. Орцсон байх. За. Тэгээ тэрийг л харж чадахгүй. Зүгээр л ер нь одоо тэр тийм учраас вирусыг л анханд шүүрдэг вирус гэж. Filtrable. Аа за за. Шүүрдэг. Тийм шүүрдэг. За. Ер нь вирус гэдэг нь хорл гэсэн үг л дээ. Вирум латинаар. Аа за за за. Энэ одоо тийм шүүрдэг хор. Тэгтээ энэ үржигдэг байж магадгүй амьд хор. Ерөөсө эхлээд бол тэрийг бол одоо амьд хормын тэр энэ амьд юм гэж үзье. Тэр цагаан бурхан англиар юу гэдэг нь? Фокс. А фокс. А цагаан улаан бурхан тэр мисэл гэдэг аа. Мисэл. А за. За тэгээд энэ цагаан бурхан Монголд байсан уу? Байсан. Хизээ гарцсан, хизээ дуус. Тэр үнэрсэн л бүхэл түүхийн үед л байсан бололтой. За. За бүртгэж үзснээр нь одоо бүрэн дээр үеэс л гартгал байсан. За. Тэгээд үе үе гараад одоо манайх шиг цөөхөн хүнтэй газар бол ер нь нэг гараал нэг 40-50 жилийн дараа нэг марцсан хойно гартдаг. Одоогийн нийгэм сүлгэж байгаа юм шиг хавуул юм болж байна. За. Вирустэй газар. Аа юу олон хүнтэй газар бол хэцүү юм байна л да. Тасвардаггүй. Тэгээд тэрийг одоо яг Английн эмч Жэнер гэдэг хүн бол вирус эдгийн нэхээс өмнө тэр тийм нүдэнд үзэгдэхгүй юмар л дамжих хэрэгтэй. Ер нь вирус гэдэг нэрийг тэр одоо
Эдвард Дженс гэдэг одоо Дженнер гэдэг англи эмч, консистрийн эмч гэж байна л да. Тэр бол хөдөөний эмч. Тэгээ ажигч хүн байсан. Тэр цагаан цэцгэр үлэмд хяард гэсэн үг, хяард үү. Гэтэл бол саалчин хөнхнүүд ерөөсөө арга өгдөггүй. Өвчинч хөнхөн байгаад. Тэгээ ямар учиртай юм гэдгсэн чинь саалчин хөнхөн үхрийн цэцэг гэж бас өвчин байсан. За. Cowpox гэж англиод хэлдэг байж л дээ. Тэр үхрийн цэцэг голдуу үхрийн одоо дэлгэн мэлэн өсгүү газараар нь бас цэвэрүү өсөрдөг тийм өвчин байсан мэт л дээ. Тэгтээ нэх хүний цагаан цэцэг тийм актер алдаг. А тэгээд саалчин хүүхнүүд бол тэр дэлэн дээр шархтаа мархтаж гисэн яг усгүй саалддаг юм байна л. Тэгээд гар дээр нөгөө цэвэрүүн өсрөөд тэгээд тэр нь 7 хоногийн дараа алга болоод байд юм байна. Тэгэхээр одоо тэр их ажигч. Ер нь бол дээр үеийн эмч нар маш ажигч байсан ба шүү. Тэгэхээр тэр хүмүүс зөв ерөөсөө энэ тэр үнээний цэвэрүүг аваад огт одоо цаанцг туслаагүй хүүхдэд трейд үзье. Тэгээд 3 жилийн дараа цаанцч гарахаар тэр яах нь. Тэгээд өөрийнхөө хүүхдийг оруулнаад ингээд 8 хүүхдэд тийм хийгээд үзсэн чинь. Тэгээд тэрийг бол одоо вакцин гэж нэрлэсэн. Вакцин гэдэг нь бол одоо тэр үеийн одоо латин хэлээр бол вакка гэдэг нь үнээ үхэр гэсэн үг л дээ. Аа за за. Тэгээд тэр бол одоо бидний манай дээр үеийн одоо анхны орчуулагчд их монгол зах дуртай байсан 40-50-аад оны үед үхэржин гэж хэлсэн байгаа юм. Тэгтээ одоо тэр нь их газар аваа. Тэгэхээр тийм вакциныг аваад тэгээ дунд хэмжээний вирус, бактерийн хэмжээ, тэгээ бактерийн хэмжээ техний хэлжинд хийчихэр бактериар өвдөхгүй байна гэдгийг ойлгоцсон байна тий. А нэм бол тийм дунд гарын бактери юм биш хэмжээ. Бүр нарийг нь бид нар вирус гэж нэрлэсэн зөвхөн фильтр. За тэгээ энэ вирусаар Монголд яг энэ асуудал гараад хүн бэлдэх хэрэгтэй болоод таныг хүмбэлдэх сургууль явуулсан байна тийм ээ. Тэгээ хүмбэлд тэр Герман Тинтат PhD хийсэн тийм анхныхаа докторийг хийсэн. Тэгээд тэгж хийж явахтаа бас тийм болчмор шуу энэ төр дээр туршиж хийж байгаа доктор хамгаалсан байсан тий. Тэгээд тэрний практик ач холбогдол нь Монголд ирээд юу болсон юм? Тэр бол одоо энэ нэг дэлхий гэж яриад шүү дээ. Мал хүн хоёрын өвчин бол зэрэгцүүл судлах хэрэгтэй. Аа. Тэгэхгүй бол тэгээ одоо нэг одоо шин шууны том хүч хүм болгоно одоо баг мэддэг болчих тий. Тэр үед бол одоо шууны тэр үед гэдэг маань одоо 1970 онд би 1974 онд Германд томлогдож явсан л да. Энэ шуу одоо хүний том өвчнийг бол ерөөсө жинхэнэ антропоген өвчин. Үнээс л хүн дамжин ер нь өөр юм дамжихгүй үзэж ирсэн. Тэгтүүн нэг цөөхөн эрдэмтдэг вэ энэ ер нь гаднаас ороод ах шиг байна гэдэг. Санаа төрсөн үед өөр амтнаас. Тэгээд тэр санааг яагаад гэсэн хэр нэг Германы, баруун Германы эмч тэр үед тахааны тахал гэж өвчин байсан. Тэр тахаа хяарчдаг. Тэр тахааны тахлын вирус хүний томоогийн вирус хоёроос электрон микроскопоор ялахын аргагүй яг адилхан юм байна гэдэг нээсэн гэх юм да олж мэдсэн. Тэгээд ер нь эн чинь юм биш байгаа гэдэг. Тиймний дагуу хүний өвчин үүсгэдэг вирусын хамаатан төрөл нь одоо хүний ойр амьтанд байна уугүй юу гэдэг судалдаг нэг тийм чиглэл үүс. Тэр вирусын эколог гэж байна л да. Би азар бол одоо тэр цоо шин өсөж байгаа чиглэлийн тэр одоо замаар явах юм аз тус. Миний багш одоо тэр Гюнтер Штарке гэдэг үеийн ардсан Германы одоо топ вирус судлалч л да. Ардсан Германд ерөөсөн вирус судлалын сурах ганц сурах гэж байсан тэр зөвхөн. Тэгээд тэр хүн бүл ер нь тэрлэг орох хэрэгтэй. Тэр бол бас л одоо тэр үеч нь албаны Герман, ардсан Герман хоёр ч нь өсөлдөг байсан. Далаад онд нэг. Тэнд бол одоо тийм юм нээчихэд хад одоо Герман судлахгүй гэж болохгүй ардсан Герман. Тэгээд Орсууд, Чех, Үуч бас гомцоор судалж эхэлж ирсэн. Ерөөсө төрөл мэддэг үчил.
тэгээд одоо надд бол ямар даалгавар өгсөн гэхээр тэр хүнд ойрхон шууд гэж юм синентроп гэж хэлж байгаа юм. Синентроп гэдэг нь бол хотод ойрхон, хүнд ойрхон гэсэн. Тэгээд синентроп шуудын дотор ер нь одоо энэ томоо шиг юм уу вирус байна уугүй юу гэдгийг судлаа. Тэрвэл хэрсэлттэй зам бас юу ч гарахгүй ч байж мэдэх байсан байгаа. Одоо бодоход бол би бол одоо залууч вэ тэр вирусийнхээ тухайч бараг мэдэхгүй. Манайд бол вирус судлал гэж одоо ярддаг л болохоос үзүүлэх юм бид байгаагүй. Тэр бол одоо тийм 70 хэд он ч үү? Тийм 70 оны. За. Гэтэ өвчин бол байсан. Өвчин бол байж байсан. Тэг ягаад манайд ер нь вирусийг илүү их судлах хэрэгтэй болсон гэхээр ханьяа том шар хоёр одоо вирусоо бараг л Монгол бүх хүнийг өвчлөөсөн. Тэгэл бол одоо энийг бол оншилж чаддгүй, эмчилж чаддгүй. Вирусыг эмчлэх юм тэр үед бол байгаагүй байхгүй юу? Юу н одоо олж харж барьаагүй юм чинь. Тийм, яаж эмчлэх вэ? Тэгэл одоо тэр лөө орсон хэрэг тийм учраас бол би томоогийн вирус олоогүй. Гэхдээ иж томоогийн вирус бол тэр болжмурын ангийн жижигхэн шуунд байдаг юм байна. Гэдэг нь ол тогтоогоо. Тэгээ одоо ер нь тийм зэрлэг амтнаас урд нь олдоогүй томоогийн тим хэлбэр тим нэг дүрс томоо гэдэг маань юу вэ? Томоо гэдэг нь ханьяад шүү дээ, тийм. Тэгвэл тэрний л одоо нэг төрөл. Аа, за за. Тэр чинь үл гэхдээ одоо бид бол томоо ханьяад гэж нэг үгээр ярьж байгаа бол дотроо бол 10 төрлийн вирус үүсгэдэг өвчин байсан байна л да. За. Өөрөөр хэлбэл томоо томоцтой өвчин гэж одоо ярих болчиход байна. Тэр өвчнийг судалж байгаа одоогийн шатуу одоо юу гэдэг 18 9-р зууны төгсгөлд одоо балнад барууны хэлэр бол тифус юм уу тиф гэж өгч юм. Тэрээс маш хүчтэй халуураад тиф гэдэг нь бол грегэр үг нь манан гэсэн үг л. Тэр одоо тарих толгой манараад тэгээд ер нь өгч болдог тийм халдвартай хүнээс хүн талддаг бүх өвчнийг тифус гэж хэлсэн байхгүй. Тэгтэл судлаад ирсэн нь бөөсөөр дамжиг бөөсний хижиг. Манайх бол баланч гэдэг хижигч гэдэг. Аа баруунд бол тифл гэнэ. Тэгэхээр тэр дортоо бас 5-6 өвчин болоод задарчихгүй юм. Тифус маань. Аа одоо бол энэ яг энэ 20-р зууны төгсгөл 21-р зууны эхэн бол энэ ханьяг томоо гэдэг өвчнийг тэгж задлсан. Судлаад ирсэн юм чинь нэг өвчин биш. Гадны илэрл нь одоо ойрцоо гэсэн мөртлөө одоо ханьяд хүрнэ гэж яриад байж шүү дээ. Энэ чинь вирус авчиж байгаа юм уу? Ихэнх нь вирус. Тийм, вирус. Ням биш. Ням биш. Бүр нарийн хэмжээний тийм ням тийм жижигхний юу биш, бактери биш тийм. Тэгээд тэгэхээр бактерийг болохоор бид нар вакцинаар дарчаад ийнэ гэж яриад байгаа. Үгүй ээ, бактерийг бол одоо 30-аад оны төгсгөлөөс бол антибиотикоор дардсан. Аа, за. Антибиотик гэдэг юм. За. Тэр нь бол одоо яг тэр бактерийн бодисын солилцоог мэдээд хүний бодисын солилцоонд орцохгүй. Гэхдээ бактерийн бодисын солилцоонд орцоод үржиж өсөх юм зогсоочдаг. Тийм эмийг л антибиотик гэж юм. За. Гэхдээ тэр нь бол бас нэг төрлийн бактериэс нөгөө төрлийнхэн бактерийг дарангуулахын тулд гаргадаг тийм байгалийн юм байсан ихлээр. Тэгээд тэрийг бол одоо цэврээр ялгаад хэрэгэлдэг болсон. За. Гэтэл бол тэр антибиотикт бол вирус дарагдахгүй л байгаа. За. Тийм үтрэх жоохон өөр өөр. Тэгээ нөгөө ер нь яаж үржиж олчлоод байна мэт. Тий. Гэтэ одоо бол хүн төрөлхтөн вирусыг үндсэндээ ойлгоцсон. Ойлгоцсон. Ерөнхийдөө эмчлээд эхэлсэн. Эхэлсэн. А гэтэ та вакцин чинь бол ер нь эмчлүүлэхгүй, өвдүүлэхгүй талаас нь шүү дээ. За өвдсөн хойно яа гэдэг. Өвдсөн хойно бол одоо тэр одоо вирусын эсрэг эмүүд гэж одоо энэ 20-р зууны төгсгөл 21-р зууны эхээр л одоо гарч шүү дээ. Одоо энэ жишээл манайд Ч гепатитийн эсрэг эм хэрглээд эхэллээ шүү. За. Тэр чинь бол одоо хэдхэн жилийн өмнө бол одоо эмчлэх юмгүй л гэж ярьдаг байсан. За. Одоо дохыг одоо бас тэгж ярьдаг байлаа шүү. Тий. А гэтэл бол одоо дохыг эмчилдэг чинь юм гарцсан. За. Тэгээд тэр нь бол одоо их удаан хэрэглэх хэрэгтэй, үнэтэй юм байна л. За. А вакцин гэдэг бол бактерийн эсрэгч байж болно, вирусийн эсрэгч байж болно, ер нь тусгахгүй. А тэгэхээр вакцин гэдэг нь тэр бактери вирусс өөрөөс нь гаргаж ява. За. Үнд өвчин үүсгэж байгаа нянг одоо өөрийнхөө хүмүүжүүлээд аха. Өвчин тусахгүй. Аха. Гэхдээ өвчний эсрэг тэр дархлаг сдэх чанарыг хадгалаад байхыг л одоо вакцин гэж. Аха.
Тэрнүүл вакцина одоо вирус бактерийг өхүүлж ягаад хийчихвэл хамгийн амар арга нь. Гэтэл тэр нь бол одоо их үнэтэй болдог. А тэгтэл зарим одоо генийн өөрчлөлт өвчин үүсэхгүй. Хүний дотор ороод үржигдэг тийм байдал. Тод жишээ нь шивэл монголчууд одоо их олноор одоо бид нэр одоо харж байгаа уруу дээр нь юм гараад. Тэгээд херпес тэр чи одоо одоо бид нар хомхойд одоо ярддаг байлаа тэр үе. Одоо нэг херпес гэж байна. А херпес ханаас гараад ирэх тийм вирус байна гэж үздэг тийм ээ. Тэр вирусууд нэг. Тэрийг ямар вакцинаар үржсэн сэргийлж болдгоо? Одоо тэрний сэргийлдэг вакцин бол дөнгөжл гарч эхэлж байна. Гэхдээ херпес бол их сонин. Ер нь вирусууд бол бас дотор нь юм хэдэ хоёр ангилж болж байгаа. Нэг нь бол хурц, цочим өвчин. Аа. Үүсгдэг. Тэр үлрээс энэ ханиад энэ төр гих гэлцэл одоо бүгд олон хүн өвчлүүлээд алхаа алуу ингээ алга болчихдог. За. Одоо зүгээр амгаах ухаан энэ амгаах ухааны микробиологи төрлүүд нь амар вирус. За. Тий, тэгэлд өнгөрлөл. За. Нэг удаа л одоо тест өнгөрөх юм эсвэл тэрийг амдуулж байгаад вакцин хийхсэн. Хоёр дахь хэсэг нь бол их одоо нэлийн залхаа смарт моё вирус тоххой. За. Тэрвэл нэг орсон хойноо хүний биеэс юу гарах дургүй тэгээ үлдчихдэг. За. Тэрвэл жишээлбэл энэ хепатитийн Б вирус гэдэг үл тийм. Аха. Ороод тэр одоо нэг байжл идэг. Нэг хэсэг хүний. Тэр энэ нь явж явж сүлдээ бол одоо нэг хүний генетиктэй холбоотой болж. Хүн болгон одоо хүн болгон халдвар төвчин тусаад өгчихгүй байх тий. Тий. Өөр одоо идэгчгүй байна. Тий. Нэг хэсэг нь тийм байдаг болохоор тэр хүн болгонд ялгаа байга юм байна. Аха. Тэр ялгааг бол одоо бид олж мэдээгүй. Аа. Одоо тэрийг л олж мэд хэрэгтэй. Тийм учраас бол одоо вакцин тарихд одоо ер нь одоо 90 гаруй хувь нь бол одоо ямарч одоо гэмтэл үүсэхгүй ингээм хамгаалчихна. Тэгтэл одоо 1% нь хүний нөгөө вакцин чинь өөрөө гэмтээчдэг. За энийг л вакцин дараах хүндрэл мөндрэл гээд одоо вакцин эсрэг үүсдэг үүсэн барьж яваад байгаа зүйлэн. За тэгэхээр герпс ярьж байна. Герпс ягаад одоо их залтай вирусын тоонд орж байгаа хэрэг бол хүнд анх орохтой голдуул хүүхдийн ам гэмтэх гэж өөрөө юу сонссон юм бэ? Тэгээд трас гэдэг нь тэгээд цагаан юм. Юу анх тийм халдвар ороод. Аа. Тэгэл тэр бол бас нэг юм хэрэг. Одоо л яг зовираакс энэ төргээд яг херпс вирусыг онцгой тусгайлан одоо давдаг шиг юм гарч ий. Тийм байхгүй тэгэл их өрөөл эдгэн. Эдэх нэг нь шинх нь эдгэн. А тэгтээ вирус бүр алга болдог байхгүй юу? Аа. Энэ одоо хүний гурвалсан мэдрэл гэж байдаг. Нүүрний бүх одоо булчин мэдрэмж хөдөлгөөнийг заадаг. Тэр вирусын зангилаанд ороод асуучд юм бай. Тэгээд дараа нь одоо даарч хүрх юм уу? Гинтийн цочрол ах нөгөөсөө гараад ирдэг. Тэгэл тэр нь үл шийдэх юм. Аа тэр нь заримдаа одоогийн судалгаа заримдаа зөвхөн одоо физик химийн хүчин зүйлс сэтгэл зүйн хүчин зүйлээс ч гарна. Их уурлах юм уу? Аа. Энтэр гараад ирдэ. Аа. Тэгэхээр их төвхтэй вирус уу? Тийм байх. Тийм. Тэгээд энийг үржсэн сэргийлэх арга байхгүй. Биэнд нь байгаа смарт учраас үлдчихдэг. Тийм. Одоо нэг дорсон хойно. Тийм учраас бол одоо л яг ганц хоёр вирус байна. Гэхдээ юу вакцин туршиж байгаа юм байна. Аа. Гэхдээ одоо юу гэвэл цагаан цэцгийн вирус вакцин шиг юм уу? Хепатитийн вакцин шиг. Тэгэж одоо их сайн сэргийлж чадахгүй. Аа, та хараа. Одоо нэг яг энэ вирустай холбоотой ахад нэг асуулт асуугаа би өөр зүйлээр орох гэдэг. Энэ юу гэхээр монголчууч энэ элэг бүтэн монгол гээл. Тэгээд нэг янз бүрийн програмууд хэрэглээд байгаа юм. Тэний яг цаад агуулга нь юу юм? Тэгээд бид үнэхээр тэгж чадах уу? Аа, энэ бол одоо яг үхээр бид бол одоо хепатитийн ерөнхийдөө одоо бол 8 төрлийн вирус үүсгэж байгаа. Тэрнээс бол хамгийн одоо явдалтай нь 3. Хепатит А, Б, С. За А хепатит нь одоо яг англиар бол A тийм. Энэ вирус нь бол голдуу одоо хоол хүнсэл тардаг. Одоо бохир хүнс хэрэглэсэн үедэл тардаг. Тийм үү? Манайд бол одоо ил жорлон алга болог үзэхдээ тэрийг одоо устгахд хэцүү. Тэгээд одоо бас вакцин гарсан учраас вакцин хэрэглээл байгаа. Тэгээд заримдаа бол вакцин маань бас их ашиг тустай боловч заримдаа бас сөрөг нөлөө гараад байдаг байхгүй. Сөрөг гэдэг нь бол одоо
вакцин хэрэглээд л одоо ер нь дарчи ариун цэврээ сахиха болдын энэ төр гэдэг юм уу. Муу талтай. Тийм үү вакциныг бас үл их бодлоготой нэвтрүүлэх хэрэгтэй юм байна л да. Тэгээд А-гийн эсрэг вакцин байгаа. Тэгээд яг ерөнхийдөө үлдэж багтай. Гайгүй. За Б-гийн эсрэг бас вакцин байгаа. Б-гийн вирус бол яг нэг херпес вирус шиг нэг л орвол үлдчих гэсэн март за. Тэгэхээр тэрийг бол одоо бид 1990-ад оноос вакцин нэвтрүүлсэн. За миний одоо вирус судлалчийн хувьд хийсэн эрүүл мэндийн яамд ажиллаж байхдаа амжуулсан зүйл бол энэ вакцин. За 90-ад онд ч маш хүнд үгүй шүү дээ. Тийм шинэ вакцин. Ядуу байлаа. Ядуу байлаа. Гэтэл энэ нэвтрүүлж чадсан. Одоо ингээд бол Б вирусын вакцины үр дүн бол нэг 96-7%. За. Гэтэл нэг 3 орчим хувийн вакцин тарьсан ч өвдөх магадлалтай хэврээ өвдөх нь дээ. За. Нэг тийм төвхтэй. А Ч-гийн эсрэг вакцин бол гарч чадаагүй. Хепатит Ч вирусдийг өрөөсөө одоо энэ бараг 2000 өнгөрчөөж одоо вирусыг барьж авсан байхгүй. За. Тийм учраас судлаад яг вакцин гаргаж чадахгүй байгаа. Гэхдээ харин одоо сүүлийн одоо 10-аад жилд бол эм гаргачихсан. За. Тэгэхээр энэ эмийг хэрэглээд энэ Ц хептитийг хяналтандаа авъя гэдэг ийм хөдөлгөөн нь одоо тэр элэг бүтэн Монгол гаргасан. Энэ бол хяналтандаа авч байгаа хэрэг юм ба шүү дээ. Тэгэхээр цаашаа задлаад нэвтрүүлээд. Тун гэдгийг нь бол би бол яхан шүмжилтэл хандж байгаа юм. Одоо ус тун гэж ярьж байгаа л да. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагч гэсэн 2030 онд Ц хептитийг ер нь дэлхий дахин устгий гэсэн зорилт тавьсан. За. Тэгэл нөгөө эмиг юм уу вакцины хичнээн олон хүн хэрэглээд эхлүүл нэг жин багсдаг. Тийм учраас бол тэр бол бас боломжтой. Гэхдээ тэр Ч хептитийн эм уугаад хептитэс эдрэлээ гэхэд бол дахиад халдвар авахаас өгч чадахгүй. Аха. Вакцинаас ялгаатай. За тэгэхээр та өчир энэ нэлээд таны үндсэн мөрөгшийн тухай нэлээд ярьлаа. Энэ чиглэлээр таны хийсэн бүтээлүүд олон улсад хэвлэгддэг, Англи, Германаар хэвлэгддэг юм байна. Та Нью-Йоркийн тэр шинжлэх ухааны Нью-Йоркийн академи гэж байна тийм Нью-Йоркийн шинжлэх ухааны академийн гишүүн юм байна. 1984 оноос хойш өөр тийм Монгол хүн байд юм. Бага бага. За. Тэгэхээр 84 оноос хойш сасизмын үе таа ийм ажлыг хийжсэн. За мөн 13 оноос дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Номхон далайн баруун бүсийн хорооны улаан бурхан өвчний тахал тархалтыг таслан зогсоосныг баталгаажуулсан ийм бүсийн хорооны гишүүн гэж байна тийм ээ. Тэр Мисэлс тий. А та 14 оноос Оросын холбоот улсын ангаах ухааны академийн эпидемиология и вакцина профилактика сэтгүүлийн редакцийн зөвлөлийн гадаад гишүүн гэж. Тэгээд таны хийсэн бичсэн энэ чиглэлээр бол тэр үе ярьлаа тэр өөрт Монгол зориулсан юу вакцины нэвтрүүлсэн гэж. Тэгээ энэ бүхэн бол үнэхээр таны энэ олон мянга гаруй энэ эрдэм шинжилгээний ажилд чи ингээ орцсон олон ботном гаргасан байгаа. Тэгээ ингээ хараад байхад одоо таны одоо ажиглалт дүгнэлт бол өнөөдөр бид нар байдлаа сайжруулах цаашид ийм янз бүрийн асуудал дахин гарахгүй байхад онцгой шухал гэж би одоо бодож олон жил харж байгаа л да. Тэгэхээр энэтэй холбоотой өнөөдрийн ангаах ухааны өнөөдрийн байдлаар та хоёр удаа ангаах ухааны юу манай эрүүл мэндийн сайд байсан. Улсын хурлын гишүүн байсан. Тэгэхээр одоо энийг та онл талаас аж гисэн, практик талаас аж гисэн асуудлыг үнэхээр харж мэдж байгаа хүний хувьд өнөөдөр бид нарт юу болохгүй байна? Юу болж байна? Яамаар байна? Агуу одоо бол бидний үйд байснаас ууша дэвшиж чинь. Одоо шилхэмл бидний үйд бол Ч хептит гэдэг мэддгүү. Аа. Байсан бол мэддэг болоо. Тэр байтхаа одоо тэрийг эмчилдэг эм нэвтрүүлж. Энэ бол асар том дэвшил. Аа. Өөртөө харьцуулахад. Гэхдээ энэ халдварт өвчнөнтэй тэмцэх гэдэг нь эрүүл мэндийн яамны эмчний ажил ерөөсөө биш. Аа. Энэ бол нийгмийн ажил. Ерөөсөө энд дайчилж хүн амыг оролцуулах ерөөсөө одоо дэлхийн нийгмийн эрүүл мэнд гэдэг нэг ухаан байна л да. Нийгмийн гэд бид нэрлэсэн уг нь бол нийтийн байх ч магадгүй public health гэж тийм ээ. Тэгэхээр энэ чиглэлийн улсууд бол юу тогтоосон гэхээр бол хүний эрүүл мэнд гэдэг юм их эрүүл байхыг
үрдүүлж байгаа хүчин зүйлийн 70% нь хүн өөр. Хүний одоо өөрийн зан авир гэж байна шүү дээ. Мэдээж тийм. Behavior. Behavior тийм. А тэгэд үлдэх одоо энэ дотор дахиад нэг 10% нь хүний генетик. Хүн болгон өөр өөр өвчний сэтгэгч хариулдаг. Тэгэд үлдэх 10% нь л одоо эмзэг байхгүй юу? Тэг одоо тэр 100% юм эмнэлэгтэл даатгачаад байна шүү дээ. Тэр юм уг нь одоо энэ 90 онд анх одоо энэ гарах үед би анхны эрүүл мэндийн сайд болж ирсэн. Тэр үед бол одоо бидний концепц бол энэ эрүүл мэндийг хүнд нь ойртуулъя. Хүний хариуцлагыг дээшлүүлъя. Одоо ойрт чадаагүй л байна. Одоо холдчиход байна л да. Тэгэхээр тэр нь одоо бүр их утгатай мага хурал дээр хэлцээ. Тэр үед чинь мага хурал гэж байла. Тэгээ бүх сайд нарын програм хэлцээд тэгээ би бол ер нь бас тэрийг л одоо манай эмнэлгийнхний гол зогч байгаа юм тэр байсан учраас яриад тэгээд юу шин эрүүлийг хамгаалах яам гэдэг их буруу нэг том юм байна. Яг л эрүүлийг чинь тийш бид хамгаалаад өгөн таавал өөр өөр их ажлыг хийлээ. Тийм учраас үнэ эрүүл мэндийн яам болгосон одоо түүхтэй багхгүй юу? Аа за за. Тэгээд одоо эхлээд бол тийм чиглэл тэхин тулд бол засаг юм хийгээд ард түмний оролцуулалт тэдний өөрийн хариуцлагатай болох хэрэгтэй л да. За та их товчхон тодорхой маш бас том асуудлыг зөв том яа хэлээ. За мэдээж энэ чиглэлээр та хасаа бас яг нэг эрүүл мэндийн хүнээс ойрт чинь өгсөн чинь холдож ийн гэж байна. Харамсалтай тийм байна. Тэгээ нөгөө цаан тэр энэний гол одоо гай нь бол тэр популист улс төр. Одоо бидний үеийн улс төрчдийн ихэнх нь бол одоо технократ улс төрчд байсан. Эрүүл мэндийг бол тэр эрүүл мэндийн технологи одоо боловсруулах, нэвтрүүлэх гэж одоо хамгийн цагаа өрсөн тэр улсууд. За одоо энийг нэг хөтөлж явна. Би бол азтай хүн. Одоо сүүлчийн технократ. Последний могикан гэдэг шиг юм байна. Тийм учраас бол нөгөө тэр вирус мөрөстэй тэмцэж барьж нэг гайгүй болж авсан юм аа. Нэвтрүүлж чадсан. За нэм даагаа. Тавтер маш чухал асуудлыг хөндөж тавилаа. Харин ч өстой нэлээд дэлгэрэнгүй ярьлаа. Олон хүн ойлгосон байх гэж бодож байна. Тэгээ та энэ олон ажлаа буцаагаад ийм ном товчон болгоод ингэж хаана ямар бүтээл болгосон юм бэ ингэж одоо тэтгэвртэй гараа цэгцэл суугаа юм байна. Энэ бол одоо улам энэ олон бүтээлийг чинь хүнд хүргэх томоохон алхам болж байна. Их та их сайхан санаачлагыг хэлж байна. Манай энэ олон жил төрд ажилласан өөрсдөө номоо бичсэн хүмүүс яг ийм аягаар буцаад инглид авбал их зүйтэй юм байна. Тэгээд за хамгийн сүүлийн асуулт. За таага дадал гарцсан хүн одоо ийм идэвхтэй ингээд яваад байгаа ой ухаан бүрэн сайхан ажиллаад байгаа нууц нь юу вэ? Генетик байна уу гэсэн үг. Тэр генетикч нэг их өөрхтэй биш болоо гэж. Ер нь одоо дэлхийд дахин судлан тогтоосноор бол хүн бол 80 хүртэл үн. Яг хүний наслж болох насыг бол янз янз хэлж 120 хүрч болно 100. Гэхдээ ерөөсөө одоо амьдарч байгаа хүмүүсийн төвшин судлаад дэлхийд дахин одоо энэ өтөлтийг судладаг наа өгөхгүй шүү дээ. Шинжлэхгүй. Одоо геронтологи. Тэр геронтологийн судалгаагаар бол одоо 80 хүртэл бол хүн бол одоо нормалны амьдарч болох нь зүгээр одоо эрүүл мэндийн ойр зуурын бий бол одоо тэр эрүүл мэндийн анхаардаг хүн биш. Тэгтээ огт хайчдаг хүн биш. Аригтам хэргэлдэг. Аа тэр юм хэмжээний хөвш. Тэр дэлхийд дахин заагаад өгчөн. Тамхил хэрэглэхгүй. Тамхил насандар хэрэглээгүй. 100 грамм бол татах үедээ татна. Тэгтээ тэр чинь ерөөсө дэлхийд заагаад өгчөн байгаа. Тэг одоо нэг нэг шат гэдэг. Нэгж гэдэг юм тогтоод өгчөн тий. Тэр нь бол одоо хэрв цэвэр спирт нь шилжүүлээд бодох юм бол өдөрт 9 грамм спирт хэрэглээл байх юм бол ерөөсө хорго. А тэр 9 грамм агуулсан арх гэдэг нь бол хатуу арх бол 3 жүнз 30-аас 50 грамм. Пип бол 3 лаз. Вино бол 3 фужер. Фужер тий. Тэгэхээр ийм төвшөндөө хэрглээд байх юм бол болох юм шиг байна гэж бодож байна. 70 хөвчлээ юм байна. За тань маш их баярлалаа. За хүнд үзэгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор академич анга ухааны доктор, профессор Нэмдаваага оролцлоо. Их баярлалаа танд. Баярлалаа.